За өдрийн мэнд нар 8-гийн монголчуудаа. За одоо дэлхийн нийтээр ямар нэг ингэж мөргөлдөөн болоод байна л да улс хоорондын. Тэрний мэдээж цаад учир шалтгаан газрын тос болон байгалийн хийн л одоо нөөцийн төлөө одоо мөргөлдөд байна. Гэхдээ энэ мөргөлдөөн 21-р зууны эцэст газрын тосны төлөө биш ээ. Ер нь цэвэр усны төлөө ийм мөргөлдөөн болох шинжтэй байна. Учир нь би зөвхөн ганцхан жишээ авъя. Гямлайн өндөр усыг манайхан бүгдээрээ л мэднэ. За тэр уусаас мянган гол их авч байгаа гэсэн би яг 4 голыг онцлоо. За нэг нь Инд мөрөн тэр одоо Гямлайн усаас их аваад тэгээд Арабын тэнгис цутгачаа тий. Энэ хооронд Инд мөрөн 300 сая хүний амь амьдралыг тэтгэдэг. За бас нэг мөрөн, Ганга мөрөн их авч урссаар хагаад Бенгалийн булан цутгана. Энэ хооронд хагас тэрбум хүний аж амьдралыг тэтгэдэг. Хөх мөрөн Хятадын дундуур урссаар хагаад дорнд Хятадын тэнгис цутгана. Ингэхдээ 400 сая хүний амь амьдралыг тэтгэнэ. Меконг мөрөн зүүн урагшаа урссаар хагаад тэгээд өмнөд Хятадын тэнгист цутгачаа тий. Энэ хооронд 100 гаруй сая хүний амь амьдралыг тэтгэж байгаа. Тэгэхээр нийт хэд болов? Тэр бум 500 сая. Тэгэхээр тэр яаж тэр өндөр Гямлайн уусаас тэд нар тэр гол мөрөн их аваад байгаа. Тэрэн дээр газрын гүний уснаас биш шүү дээ. Тэр мөнх цаст, тэр ориглоос цас мөснөөс их авч байгаа. Энэ ямар учиртай гэхээр хэдэн 10,000 жил, магадгүй 100,000 жилийн турш тэнд цас орж исэн. Цас орох болгондоо жил болгон л тэнд цасыг нэмээлэдэг. А гэхдээ мэдээ 100 болохоор зарим хэсэг нь хайлна. Хайлахаараа тэр гол мөрөн болж урсчаа. Тэгэхээр 100,000 жилд энэ 10,000 жил, 1000 жилийн өмнө, 100 жилийн өмнө ч гэсэн энэ яадаг гэсэн гэхээр хайлж байгаа цасны хэмжээ, нэмж орж байгаа цасны хэмжээ хоёр яг тэнцвүүл байсан. Бодон шанийг үеч, Чингис хааны үеч, манай Богд хааны үеч энэ бүгд яг тэнцвүүхэн л явж байсан. Гэтэл сүүлийн хэдхэн 10 жилийн дотор орж байгаа цаснаасаа хайлж байгаа цас нь ихсчихгүй юу? Энэ үзэгдэл маш аюултай болж. Ингээд хэдхэн 10 жилийн дараа магадгүй энэ гол горих одоо энэ олон мянган мөрөн тэ гол булаг шанд хайлж үгүй болж бүр ингээд ширгэж алга болох аюултай байна л да. Тэгэхээр заавал нөгөө дэлхийгээ яриад байгаа юм биш л те. Монголд ч ялгаагүй хэдэн 100 хэдэн мянган гол горигч нь бас мөнх цаст уулсаас бас их авдаг. Жишээ нь бидний хамгийн сайн мэддэг ховд гол байна. Ховд голч нь тэр те өндөр уулын тэр мөнх цаст ориглоос л тэр цас мөснөөс их авчаа. Тэгэхээр мөнх цаст уулс гэж нэрлэдэг. Мөнх гэдэг үг байгааз одоо энэ мөнх гэдэг үг маань өөрөө мөнх бус болж хувирахыг харах чихгүй нэгтэй байна л да. Тэгэхээр дэлхийн нийтийн асуудал биш. Зөвхөн дэлхийн нийт гэж бид нар нөгөө орхиж болохгүй юм чинь Монгол улсад ч гэсэн хамааралтай байна. За тэгээд та бүхэндээ 2 хүүхдийг танилцуулъя. Жохоо хүүхдүүд. Дөнгөж 17 настай. Нэг нь Говьалтай аймгийн хүүхд, нөгөөх нь Ховд аймгийн хүүхд байгаа. Энэ 2 хүүхд бол бүр бага балчир байхаас мэдээ орохоос л мөнх цаст ориглын тэр цас мөсийг харж өссөн хүүхдүүд. Гэтэл энэ дэлхийн нийтээр явагдаж байгаа энэ дулаалд энэ хүүхдүүд маань санаа зовсондоо бүхэл бүтэн 3 жилийн турш энэ өндөр уулын цас мөс хайлах процессыг судалсан. 17 настай мөртлөө бүр 14 наснаас эхэлсэн. Тэр хүүхдүүдтэй одоо би яг ярилцах чаа. За ингээд 3 жил судалгаа хийсэн 2 дүүтэйгээ одоо холбогдъё. За Улаанбаатар хотоос Зандаахан мэнчилж байна. 2 дүүтэй амрыг ирээ. Эхний асуулт тоо 2 ингээд өндөр уулын бүсэд амьдардаг 2 хүүхэд багаасаа ингээд харж исэн тэр мөнх цасан оргил цас мөсний хэмжээ нь яг багадаа харж исэн одоо харж байгаа хоёрын хооронд өөрчлөлт байна. Багадаа харж исэн одоо харж байгаа хоёр хоорондоо нэлээд ялгаатай. Багадаа болохоор маш тийм том уулынхаа оройг нэлэхүүд нь бүрхдэг байсан бол одоо бол ерөнхийдөө угаасаа багассан байгаа. Харамсалтай тий. За тэгэхээр ах нь бол яг Монгол улсад за 2000 м-ээс дээш өндөрт гарч үзээгүй л дээ. Гэтэл та хэд очисон сайр улс чинь болохоор бараг 4000 м өндөртэй тий. Яаж судалгаа хийд юм бэ? Яг орой дээр нь гард юм уу? Эсвэл хормоогоос нь ажиглад юм уу? Судалгаагаа болохоор яг мөснийхөө доод хил дээр очиж хийдэг. Мөслөг мөсөн гол нь өөрөө уур амьсгалын одоо хамгийн өртөмтгий байдаг. Одоо ингээ байнга шилжиж хөдөлгөөнтэй байдаг болохоор бид тэр мөсний доод хилд байгаа хамгийн том чулуун дээр тэмдэг тавьдаг. Эхний утсан жилдээ хөдөлгөөргөө маш том чулуун дээр тэмдэг тавиад дараа жил нь очиход тэндээсээ тодорхой хэмжээгээр ухарсан байдаг. Тэр хавьд нь дахиад тэмдэг тавиад тэрний дараа жил очихоор дахиад ухарсан байдаг. Тэгээд тэр хоорондын зайг хэмжээд судалгаа хийдэг. Их гоё арга шүү дээ. 3 жилийн өмнөөс эхэлсэн гэж байна тий. За хамгийн анх ингээд тэмдэг тавьсан тэр будцсан чулуугаас дараа жил нь хэдэн сантиметр, тэрний дараа жил хэдэн сантиметр ч юм ингээд холдсон байна.
буюу багассан байна. Ерөнхийдөө бид эдийн сайр уулын судалгаа маань 2 мөсөн голн дээр судалгаа хийсэн. Жирата аймын мөсөн гол, Сухата аймын мөсөн гол гээд. За Жирата аймд болохоор эхний жил 6 м-ээр ухарсан байсан. 2 дахь жилдээ 12 м, 3 дахь жилдээ 6 м гээд ер нь бол нийт 3 жилийн хугацаанд 3435 м, жилд дунджаар 17 м-ээр ухарсан байсан. Тэгэхээр тэр цас мөсний хэмжээ багасх нь яг ямар одоо өөрчлөлтөнд хүрэх вэ энэ нутгийн иргэдэд? Цас мөсний хэмжээ багаснаар мэдээж усны нөөц багасж ургамлын ургац багасна. Ургамлын ургац сайр уулын хувьд бол биомасс нь 52% байдаг. Тэр үзүүд багаснаар мэдээж мал идэх хоолгүй болж иж сайр уулын оршин суугчид малчид жилд 2-оос 7 удаа нүүрлэхийг шаардлагатай болно. Унтны усаар хангагдах чадвар нь мэдээж муудна. Мөн ан амтан ургамал зэрэг одоо хомсдож үгүй болох, устж үгүй болох эрсдэлд орно. Зэрлэг амьтдын хувьд мэдээж хэрэг нөгөө мал аж ахуйгаас гадна зэрлэг амьтд ч гэсэн бас хэцүү болох нь байна тий. Одоо жилд жишээ нь 10 хэдэн метрээр ингээ багасч байна. Та хоёрын анх ингээ судалснаас хойш бүр 30 гаруй метрээр ингээ багасчлаа шүү дээ. Энэ хурдаар явбал хизээ бүр мөнх цас байхгүй болох юм шиг байна. Одоо ер нь удахгүй баха. 2040 он гарахад бүр мөс устгах магадaltaй юм шиг санагдаад байгаа. Маш аимшигтай мэдээ. Одоо үүнээс хүн төрлөختөн зүхтаж чадахгүй байна л да. Зөвхөн Монголын биш дэлхийн асуудал болчиход байна тий. Ядаж энийг удаашруулах юу хийж болох юм бол бид? Байгаль дэлхийтэйгээ хамгийн түрүүнд зөв харьцаж сурах хэрэгтэй. Мөн одоо дүүнертаа ч гэсэн зөв үлгэр дуурайлуулж чадах хэрэгтэй. Наад зах нь хогийн савнд хийх, ангилж хаях, мөн дээрээс нь ус байгаль орчноо хамгаалах бүгд дотроо хоорондоо ингээд хэлхий холбоотой явж байгаа болохоор жижиггүй алхам ч гэсэн том зүйлийг өөрчилж чадна гэж бодож байна. Өстэй гайхалтай сайхан хариуллаа. За ингээд судалгааны явцад бас ингээд урд өмнө олж мдээгүй тийм ямар нэгэн сонирхолтой зүйл юу вэ? Сонирхолтой зүйл гэвэл би цасны хайлтыг хараад их гайхсан. 1977 оны үед бол сайр уулын цасны метр квадрат бол 4407 байсан бол 2021 оны түвшинд 12.8 болтлоо 12.8 болтлоо багассан. Энэ бол үнэхээр миний хувьд маш харамсалтай. Бараг 30 гаруй метр квадрат багассан байсан. 40 жилийн орон сайр уулын маань хувьд өөрөө 437 км квадрат мөслөгтэй. Бидэд болохоор 22, 23, 24 онуудад судалгаа хийгээд түүнээс чи 25, 26 сүүлийн 2 жил судалгаагаа хийгээгүй. Одоо тэр хугацаанд бас хэр ухарч одоо хэр хайлж байгааг бол мэдэхгүй байгаа. Тэгээ маш их харамсалтай байгаа. Мөн Жирата амны мөсөн 13 мөсөн голын нэг мөсөн гол устгахад маш ойрхон ирсэн байгаа. Монголын ургамлын 3.2%-ийг сайр ууланд байна гэж бид нэр тогтоож чадсан. Одоо ингээд цас мөс хайлаад байна шүү дээ. Илүү хурцтайгаар. Тэгэхээр бид болохоор буруу ойлгоод байж магадгүй. Одоо ингээд эхлээд гол мөрөн их үерлж байгаа юм шиг харагдах бах тий. Их устаач юм шиг. Мөсөн голын хувьд болохоор яг доотлихоо сайр ууланд амьдардаг хүмүүсийн одоо ундны ус болж ийсэн. Дээрээс их авч урсаад эхний жил очиход усны урсц нь маш ширүүн, доод гүүрээр гарахад маш эрсдэлтэй, ер нь бэрхшээлтэй байсан. Сүүлийн жилүүдэд татраад байгаа нь бүр нүдэн дээр их давуу мэдэгдэжсэн. Усны урсгал, солбит зэтрэн бүгд аюу ингээ багассан байсан. За бид бүхэн 3 жилийн хугацаанд ажиллахдаа ийм мөнгө цас зуусан ажиглалт судалгаа хийх ийм ном гаргасан байгаа. За ямар ч сайхан заавал авч уншнаа. Тайдаг бүр энийг бүтээл болгоод эрдэм шинжилгээ бүтээл болгоод ном гаргасан гэдэг бол бүр цочирдом сайхан мэдээ ахын хувьд. Одоо тий энэ контентыг үзэж байгаа бас хүн болгон та нараар бахарч байгаа. Энэ ирчээрээ байгаль дэлхийгээ улам их хайрлаарай. Бас бид нар ч гэсэн бүгдээрээ хичээе. Тэгээд их дэлхийдээ амьтан ургамал хүм болгонд одоо ээлтэй тийм орчныг бүрдүүлэхийн төлөө хамтдаа гар гараасаа атгаад тэгээд урагшилцгаая. Баярлалаа. Таны ажлыг самжилт хүсье. За ямар гэчин бүр сайхан ярьслага болчихоо. 12 3 настай хүүхдүүд ингээд 3 4 жилийн турш мөнх цас дуулын тэр одоо мөс хайлтыг ингэж судалсан гэж үнэхээр төсөөлж явсангүй. За мэдээж ингээд хүүхдүүд маань нэг л өдөр аав ээж болно. Тэгтээ хүүхдүүдтэй бидний багад энд нэг энэ уул чинь мөс цастай байлаа гэж бити яриасаа л гэж үнэхээр хүсэж байна. Ийм аюул бол энэ ирчээрээ явах юм бол их одоо ийм аюул ойрхон байна шүү дээ. Тэгэхээр мөнх цасан малгайтай, ногоо модон хүрэмтэй гэдтэй дамдын сурамгайн одоо тэр тэгж гайхалтай шүлгэлж исэн энэ шүлэг маань үеийн үед мөнхөд одоо энэ шүлэг маань яг бодитоор оршин байгаасай л гэж хүсэж байна да.